Стресс бол хотоодны шарахыг үүсгэгч хамгийн том шалтгаан. За энэ талаар бүгдээрээ өнөөдөр ярьцгаая. За энийг ярихаас өмнө эхлээд би нэг туршилтыг болон түүний дүгнэлтийг та бүхэнд танилцуулъя. За туршлагын цагаан хулган гэж байдаг те огтно гэж байдаг. Тэрийг хоёр нөхцөлд оруулсан. Эхнийх нь болохоор хөдөлгөөнгүй байлгаж агаад 4-10 км хүйтэн орчинд за 1-3 цаг байлгасан. Ерөнхийдөө бол баг зэрэг дааруулсан гэсэн үг. За нөгөөх нь болохоор тасгааны температур дах усанд нэг 20-23 температуртай усан дотор бас л хөдөлгөөнгүйгээр 4-8 цаг байлгасан. За ингээд чичрээд эхэлсэн байна. За энэ тохиолдолд бол стресс үүсгэгч нь болохоор тэр хөдөлгөөнгүй байдал болон тэр сэрүүн орчин хүйтэн ус. За ингээд байдлахад юу болсон бэ гэхээр хулганы биед бол одоо стрессийн дааврууд адреналин, норадреналин гэдэг энэ дааврууд нь бол огцом ихсэн. За тэгээд судсууд нь бол агшсан. За тэгээ энэ туршилтын дараа ямар өөрчлөлт гарсан бэ гэхээр хотоодных нь одоо цусан хангамж нь бол 40-60% буураад хотоодыг өөрийг нь хамгаалж яадаг тэр хүчлээс хамгаалдаг давхарга буюу хотоодны салс бүрхүүл гэж байгаа тэр нь нэмгэрсэн байсан. За ингээд хотоодны яг тэр хүчил ялгаруулдаг хэсэгтэр бол хүчтэй түлэгдэлт үүсэж эхэлсэн. Өөрөөр хэлбэл хотоодонд нь шарх үүсэж эхэлсэн байна. За энэ нөхцөл байдал нь зөвхөн ганцхан хулган дээр ч биш, ер нь хүн дээр ч гэсэндээ бас ажиглагддаг. Тэгэхдээ мэдээж яг энэ шиг юм хэрцгий туршилтыг хийхгүй л дээ. Ерөнхийдөө гинтийн одоо сэтгэл санааны хямралд зочролд орсон ч юм уу, эсвэл дайнд тулаанд орсон цэргүүдийн гэдэг юм уу, ямар нэгэн байдлаар юм сэтгэл зүйн хувьд ачаалал авсан ийм хүмүүстээр ерөнхийдөө хотоодны шарахыг үүссэн байдаг нь хотоодны дурангаар бол одоо дорнд хийсэн судалгаан дээр бол их одоо ажиглагддаг байгаа. Тэгэхээр эндээс юу харагдаж байна гэхээр ерөнхийдөө бол хүн стресст орох үед хотоодонд ирэх тэр цусан хангамж бол их хэмжээгээр багасж байгаа. Тэгэхээр цусан хангамж ирэхгүй болоод тэрхээр хотоод өөрийгөө хамгаалдаг тэр хамгаалалтын бүрхүүл давхарга нь нэмгэрээд тэгээд дээр нь төлжилт нь удаашрдаг. 12 сарын 2-нд бид нэр хотоодын эмгүү ангай гээд дараагийнхаа нэгэн онлайн сургалтыг явуулах гэж байгаа бүртгэл нь эхэлчихсэн байгаа. Хэрвээ та сонирхож байх юм бол комент хэсгээр хотоод гээд бичих юм бол танд хэрэгтэй мэдээлэл хүргэнэ. Тэгэхээр бидний хотоодны хамгийн дотор талын бидний идэж уусан зүйлтэй тэр шүргэлцдэг тэр хэсгийг болохоор бид нар хучуур эсүүд гэдэг байгаа шүү дээ. Хучуур эсүүд бол ингээд давхарга болоод ингээд игэнтэл ингээд өрсөн байдлаар жагсаад байрлаж идэг. За ингэснээр бол яг үгээр бидний идэж уусан зүйл за тэгээд хоол боловсруулах гэж ялгаруулсан хотоодны хүчлээс хотоод өөрийгөө гүн давхаргаа бол хамгаалж яадаг. Ийм хамгаалалт болоод тэргүй игнэний ийм давхарга бол үүсгэсэн байдаг. За тэгэхээр энэ давхарга нь мэдээж хамгийн түрүүнд гэмтдэг. Тэгэхээр хамгийн хурданч гэмтэн эргээд түлжигтэж хурдан. Хучуур эсүүд бол маш хурдан. Ер нь бол нэг 2-3 хоногт л бүрэн шинжлэгдэж байх юм чадвартай байдаг. Гэтэл огцом юм одоо хүн стрессийн даавар ихсээд стресс өртөх үед яадаг вэхээр тэр хотоодны хучуур эсийн дахиж шинээр шинжлэгдэх тэр явц нь бол 50% хүртэл буурдаг. Тэгэхээр хотоод нэгсэндээ хамгаалалтгүй болоод ирэхээр өөрийнхөө ялгаруулсан тэрхүү шүүрэлтэй болон бидний идэж уусан зүйлтэй бол амархан эмзэгшээд ерөнхийдөө бол гэмтэх, түлэгдэх, өрөвсөх иймэрхүү байдал хүрнэ. Тэгэхээр бидний одоо эндээс юу гэж үзэх вэ гэхээр хотоодны гэмтүүлэх, өрөвсүүлэх эдгээрт бол стресс маш их нөлөөлдөг юм байна, тийм ээ. Стрессийн үед ялгардаг тэр дааврууд нь нэгдүгээрт бидний хотоодыг өөрийг нь хамгаалах чадварыг нь муутгадаг, хоёрдугаарт гэх юм бол дархлаас сулардаг стрессийн үед ялангуяа архаг стресс нь дархлааны эсийн идэвхийг бол эрс бууруулад за ингээд салст хамгаалтыг бол уламд оройтуулдаг. За тэгээд бас бидний одоо сүүлийн хоёр бичлэг дээр яриад байгаа хеликобактер гэж яриад байгаа, тийм. Хеликобактерийн хоруу чанарыг нь одоо бидний хотоодыг гэмтэх тэр чанарыг нь тийм ээ 2-3 дахин нэмэгдүүлдэг стресс. Эндээс үдээд одоо хотоодны шарх үүсэх эрсдлийг бол нэмэгдүүлдэг юм байна. За цаашлаад яадаг вэхээр стрессийн даавар ялгарч байгаа энэ үед нь болохоор хеликобактер өөртөө төмрийг их хэмжээгээр татдаг. Ингэснээр одоо таны биед төмөр дутагдана. За хеликобактер өөрийнхөө амьдрах чадвараа өсгөхийн тулд төмөр болон B-ийн төрлийн витаминуудыг бол их хэмжээгээр бол өөртөө ингээд ашиглаж эхэлдэг. Ингээд B12 витамин дутагдаж эхэлнэ. За тэгээ хотоодны тэр салст гэмтээд нэмгэрээд ихсэн тэр хэсгтэр нь хеликобактер сууршаад тэндээ өсөж үржээд уг нь бол 50 тийм ээ бидний биед ингээд ямар ч аюулгүй ингээд хамтдаа зэрэгцээд оршдог тийм 50 амгалан хөрш байсан байдлаасаа 180 градус эргээд идэвхтэй юм халдагч болоод хуурдаг байна. Тэгэхээр энэ бүхнээс үзэх юм бол
Дангаар бол хеликобактер бол юу ч биш. Дангаар бол бидний хотоодыг бол гэмтэж чадахгүй ийм бичил биет. Хэрвээ өөр бусад нөлөөнүүд тухайлх юм бол стресстэй орчин та байнга өртөд байх юм бол хеликобактер нэгдүгээр дүржих нь хоёрдугаарт өөрөө таны биед илүү хор хөнөөл учруулах аратан болж хуурдаг байх нь. За ингээд таны хотоодыг өрөвсүүлж шарх үүсгэж цаашлаад хотоодны хүчил ялгаруулдаг булчирхай эсүүдийг нэхээр устгаснаас болоод энэ нь хотоод хатангашрах. За цаашлаа бүр ноцтой хотоодны хавдар үүсгэх байдалд бол хүргэдэг. Тэгэхээр хеликобактер бол дангаар бол болон та хэрвээ таны амьдралын хэв маяг эрүүл байгаад эрүүл зохистой хоололдог, стрессээс өөрийгөө ангижруулж чаддаг, стресс менежментээ сайн хийж чаддаг ийм байх юм бол таны биед хеликобактер байсан ч таны хотод бол эрүүл байж болох нь өрөвсөхгүй байж болох юм байна гэдгийг бол ойлгосоо гэж бодож байна. За тэгэхээр стрессийн менежмент гэж би сая нэг дурдлаа шүү дээ. Маш олон аргууд байна те. Байгаль байх, алхах, дуртай спортоор хичээллэх өөрийнхөө дуртай хөгжмөө хоббигоор хичээллэх гэх мэтчлэн байж болно. За ямар нэгэн нөхцөл шаардахгүйгээр танаас цаг шаардахгүйгээр хийж болох хамгийн энгийн арга бол ерөөсөө л амьсгалын дасгал хийх байгаа шүү дээ. Тэгэхээр амьсгалын дасгалыг та хэрвээ тогтмол хийгээд байх юм бол энэ стрессийг бууруулах, стрессийн дааврыг таны цуснд байгаа дааврыг бууруулахад бол маш их тустай байдаг. За энд хэрэгтэй би нэг амьсгалын дасгал зааж өгье. Тэгэхээр энэ бол 4, 7, 8 гэдэг дасгал байгаа. За та 4 тоонд хамраараа гүнзгий амьсгаагаа аваад 7 тоонд амьсгаагаа төгжээд тэгээд 8 тоонд амьсгаагаа удаан гаргах. За энэ дасгалыг хийхдээ зэрэгэл таны стрессийн түвшин тодорхой хэмжээгээр буураад цусан дах стрессийн даавар багасна. Одоо эмгүү гайгээд сургалт явуулах гэж байгаа. Тэгэхээр энэ сургалтын дээрээ бид нэр эмгүүгээр тийм ээ хеликобактерийг яаж устгаж болох вэ? Эмгүүгээр хотоод нэгэнд үүссэн байгаа өрөвслийг яаж хангаах вэ? Хотоодыг хамгаалдаг тэр салс бүрхүүлийг эргэж яаж буцаж хурдан төлжүүлэх вэ гэдэг олон аргуудыг та бүхэн зааж өгнө. Тэгэхээр сургалтанд дамжиж бүртгүүлээрэй. Өнөөдөр 11 сарын 23-нд бүртгэлийн хөнгөлтийн хугацаа дуусч байгаа. Та амжаад бүртгүүлээрэй. За ингээд удахгүй дараагийн бичлэгээр уулзцгаая. Хотоодоо эмгүү хангааж сурцгаая.